Монголын брендийн 550 м куб цаг сорох хүчин чадалтай HSX 6372 загварын ил байрладаг уур сорогчны ажиллагааны зааврыг танилцуулъя. Хэрвээ та уур сорогчны талаарх дэлгэрэнгүй мэдээлэл авах болон захиалга өгөхийг хүсвэл тайлбар хэсэгт байгаа линкээр орно уу. Уур сорогчийг ашиглахын өмнө баглаа бодлыг нь салгаж, өөрийн хэрэглээнээс хамааран агааржуулалтын хоолойнд холбох юм уу нүүрсэн фильтрийг суурилуулж хэрэглэнэ. Агааржуулалтын хоолойнд холбохдоо 15 см-ийн диаметртэй хөнгөн цагаан холбогч хоолойг барилгын материалын дэлгүүрээс нэмэлтээр худалдан авч ашиглана. Харин нүүрсэн фильтр хэрэглэж буй үедээ та хэрэглээнээсээ шалтгаалж 3-аас 6 сар тутам солих шаардлагатай бөгөөд нүүрсэн фильтрийг ашиглахдаа та асаах товчлуур дээр дараад тосны фильтрийг нь аваад моторондоо холбож ашиглана. Энэхүү уур сорогч нь 3 түвшний сорох хүчин чадалтай бөгөөд удирдлага нь гарын хөдөлгөөн болон мэдрэгчээр ажиллана. Тэгвэл танд гарын хөдөлгөөнөөр хэрхэн ажиллуулах зааварчилгааг хүргэе. Эхлээд та асаах товчин дээр дараад гараа уур сорогчны удирдлагаас 5-аас 10 см зайтай байршуулан зүүнээс баруун гар тийш хөдөлгөөн хийх үед уур сорогч 3 дугаар түвшний сорилтын хүчин чадлаас эхэлж ажиллах бөгөөд сорилтын хүчийг бууруулахын тулд та дахин зүүнээс баруун гар тийш хөдөлгөөн хийгээрэй. Харин унтраахдаа баруунаас зүүн тийш хөдөлгөөн хийнэ. Гарын хөдөлгөөнөөр удирдахдаа удирдлагын хоёр талд байрлах мэдрэгчэнд таны хөдөлгөөн мэдрэгдэхүйц байх ёстойг та анхаараарай. Үргэлжлүүлээд мэдрэгчээр ажиллуулах зааварчилгааг танд хүргэе. Мэдрэгчээр ажиллуулахын тулд та асаах унтраах товчлуур дээрээ дараад сорилтын 3 түвшнөөс та өөрийн хүсснээрээ сонгоод ажиллуулж болно. Мөн гэрлийн товчин дээр дараад та гэрлийг асаах болон унтраах боломжтой. Энэхүү уур сорогч нь 15 минутын таймертай бөгөөд та таймерыг идэвхжүүлэхдээ асаах унтраах товчлуур дээр 3 секунд удаан дарснаар уг товч анивчиж эхэлснээр цаг идэвхжинэ. Үргэлжлүүлэн танд тосны фильтрийг хэрхэн цэвэрлэх зааварчилгааг хүргэе. Тосны фильтрийг цэвэрлэхдээ та уур сорогчноос тосны фильтрээ салган авч савантай бүлээн усанд хийж дэвтээгээд нягтаршсан бохирлыг нь арилгах бөгөөд дараа нь дахин бүлээн усаар сайтар зайлж хатаана. Эсвэл та тосны фильтрийг аяга таваг угаагч машинд хийж угааж болох бөгөөд олон удаагийн угаалтаар тосны фильтрийн өнгө нь өөрчлөгдөж болно. Харин энэ нь ажиллагаанд нөлөөлөхгүй. Хэрэглэгч танд Coleman брендийн 550 м куб цаг сорох хүчин чадалтай HSX 6372 загварын ил байрладаг уур сорогчны ажиллагааны заавар танилцууллаа.